эрхэм үзэгч уншигч авах та бүхний амрыг ирэмжилж байна. Их түүх соёлын эрхэм нандин Монгол түмний амин шигтгэ болох хилцхоолын хүрээлэнгээс эрхлэн гаргасан 100 жил, 100 үйл явдал, 100 зураг, 100 эрдэмтэн номын 100 жилийн зузаан түүхийг өгүүлэх түүхэн сурвалжлагыг та бүхэндээ хүргэж байна. Орчин цагийн шинжлэх ухааныг сайтар хөгжүүлэхгүйгээр шин нийгмийг байгуулж улс орныг хөгжүүлэх ямар ч боломжгүй лээ. Монгол Улсын Ардын Засгийн Газар 1921 оны 11-р сарын 9-нд номын хүрээлэн байгуулах шийдвэр гаргаж, улмаар 11 сарын 19-нд дүрмийг нь батлахдаа судар бичгийн хүрээлэн болгон өөрчилж нэрлэсний үндсэн нэгж нь Монгол үндэсний хэл бичиг, утга зохиол, судлах чиг үүрэгтэй дуу ухааны тасаг байсан нь Идүгэгийн хэл зохиолын хүрээлэнгийн анхны гал голомт болсон юм а. Хэл бичгийн судлаачид Монголын шинжлэх ухааны байгууллагын тулхын 3 чулууг тавьж үүсгэн байгуулалтсан хэмээн үздэгэ. Улс үндэсний хэл бичгийн ухаан эрдэм судлалын 100 жил гэдэг их хөдөлмөрийн түүх туулж өнгөрүүлсэн туршлага бахархам замнал ой санамж юм а. За манай хүрээлэн энэ 100 жилийн ойдоо зарим ажлыг бол 2 жилийн өмнөөс манай эрдэмтэд хамтарч бүтээл хийсэн. Энэ хэл зохиолын хүрээлэн 100 жил, 100 үйл явдал, 100 зураг, 100 эрдэмтэн гэдэг номыг манай хүрээлэнгийн одоо үе үеийн төлөөлөлсөн 10 эрдэмтэн тухайлбал Болормаа, Алимаа, Боролзоо, Эсэнг Чаргал, Очирцэнд, Мөнхбат нарын 10 судлаач хамтарч хийсэн. Энд бол тэр хүрээлэнгийн 100 жилийн түүхэн тохиосон хамгийн онцлогтой, хамгийн яримаар хүн бүхэнд хэлмээр ийм үйл явдлуудыг сонгосон. Гэтэ эдгээр үйл явдлыг сонгохдоо Бүгд Найрамдах Монгол Ард Улсын түүхийн хижигт дуудагийн хэвлэл, шинжлэх ухааны академийн түүх гэсэн номууд дээр одоо тэмдэглэгдсэн, үлдсэн үйл явдлууд болон энэ Монгол хэл бичгийн ухаанд одоо нэгэн жишиг болж тийм барамжаа бол тогтсон ажлуудыг энд бол тэгж түүж, сонгож, шилж, оруулсан. Энэ ажил маань одоо манай хүрээлэнгийн 100 жилийн ойд зориулсан манай хамт олонны нэгэн тийм бэлэг байгаа. Өөрөөр хэлбэл энд одоо жишээлбэл нэгдүгээрт нийслэл хүрээнд номын хүрээлэн байгуулахаар тогтов. Хоёр, судар бичгийн хүрээлэнгийн дүрмийг Ардын Засгийн Газар батлав. Гурав, дуун ухааны тасаг байгуулав гэх мэтчлэн яваад 100-р үйл явдал нь бол Цэрин Содном Монголын бурхан шашны уран зохиол нийтлүүлэв гэсэн маягаар ингээд яг үйл явдлууд, номууд манай түүхэнд бас манай хүрээлэнгийн хамгийн анхны хэвлэсэн ном тэр урт өдрийн үлэг өдрийн бичиг гэж яг хэвлэсэн югаар л да 25 онд 23-4 онд бичээд 25 онд ном болж гарсан Жамингоо Монгол хэл шинжлэлийн түүх, Монгол үс хүчгийн түүх, Монгол хэлний цагаан толгоо гэж эмгтгэж гарсан ном бол манай гарсан анхдагч номуудын нэр байгаа. Энэ номонд маань ингээд орохоор 100 үйл явдал, 100 үйл явдал гэхээр яг 2020 оноор бид нэр тасалбар болгож энэ төсөл маань дууссан. Тэгэхээр 2020 оны 12 сарын 31-нд хүртэл орулсан. Тэгэхээр энэ манай хүрээлэнгийн бүтц хүртэл тэр үеэрээ байгаа. Бүтц одоо яг л тэр 20 оны 12 сарын 31 гэсэн байдлаар байгаа. Энэ номонд бас ингээд ботхоор одоо ботхоор 100 жил гээд 100 зураг. 100 үйл явдал гээд 100 зураг. 100 зураг гээд зураг, 100 эрдэмтэн гээд зураг, 100 номын зураг гарсан. Бараг цагаар яг одоо ботхоор. Тэгээд нийтдээ бол энд ийм 440 зураг гарсан. Энэ бол тэр өгүүлэмжээ, өөрөөр хэлбэл тэр өгүүлбэрүүдэд баттгаж хүнд ойлгомжтой болгохын тулд тэр номуудын зургууд, тухайн үеийн зохиогч нарын зураг, тухайн үед болсон тийм тэмдэглэлт энэ номон зайлшгүй оруулмаар зургуудыг жишээлбэл энд болохоор энэ хэрэглээ хэл шинжлэлийн сектор гэж анх байгуулагдсны манай захирлын тушаал байх жишээтэй яг энэ манай хамт олны хамгийн энэ хэрэглээ хэл шинжлэлийн хамт олны хамгийн сүүлийн зургийг ингэж салбар бүхнээрээ оруулснараа энэ ном бол онцлогтой. Энэ номын нээлт болоогүй байгаа. Энэ номын нээлт маань энэ манай хүрээлэнгийн 100 жилийн 12 сарын 10-ны өглөөгөр болно. Тэрэн дээр бол нээлт болно. Одоо зүгээр энэ номын тухай мэдээллийг хэлэхэд юм байна. Энэ бол Монгол
судлал, ялангуяа энэ монгол хэл бичиг судлаар хэлний хүрээлэнгийн эрдэмтэд ямар бүтээл төрөө, юу хийв гэдгийг баталгааг эндээс харж болно. Манай хүрээлэнгийн эрдэмтэд зүгээр наандаж 1500 ном хэвлүүлсэн энэ 100 жилд. А тэгвэл энэ дээр хамгийн төлөөлөл болох одоо судалгааны ач холбогдолтой эрдэм шинжилгээний тийм олон нийтэд хүрэлцээтэй хэрэгцээтэй бүтээлүүдийг бид нэр төвөрлөж оруулсан учраас энэ бол Монгол хэл шинжил, Монгол утга зохиолын түүх, Монгол судлалын түүхийг сүүлийн 100 жилийн түүхийг харуулахад тийм хэрэг болох бүтээл болсон гэж бид нэр зохиогчдын хувьд бол үзэж байгаа. Хил зохиолын хүрээлэнгийн 100 жил гэдэг тус хүрээлэнд ажиллаж ирсэн олон зуун хүний хамтын ололт амжилт бахархал юм аа. Хил зохиолын хүрээлэн 100 жил, 100 үйл явдал, 100 зураг, 100 эрдэмтэн хэмээх энэхүү номд судар бичгийн хүрээлэн буюу шинжлэх ухааны академийн хил зохиолын хүрээлэнгийн баялаг түүх, ололт амжилт, ирээдүйн зорилго зорилтыг товч тодорхой урангуулсан өгүүлсэн юм аа. Шинжлэх ухааны академийн хил зохиолын хүрээлэн Монгол улсын хил утга зохиол, аман болон бичгийн соёл, соёлын бит бос өвийн үндсэн суурь байгуулгын хувьд 100 жил гэдэг ирээдүйн залхамж шин замын эхлэл билээ. Өдөгөө тус хүрээлэнгийн эрдэм шинжилгээний нийт ажилтны дундаж нас нь 36 бөгөөд 50 орчим хувийг залуучууд эзэлж байна. Мөн 2020 онд тус хүрээлэнгийн залуу ажилтнууд гадаадад хор шахам өгүүлэл хэвлүүлснээс 5 нь өндөр зэрэглэлийн сэтгүүл багтаж байсан ийм л бахархам сайхан явдал юм аа. Манай хүрээлэнд бас их тийм дурсгалтай юм их байдаг хүрээлэн. Харцангуй шинэ хүрээлэн биш. 100 жилийн зузаан түүхтэй хүрээлэн гэж бид нэр өөрийнхөө хүрээлэнгээрээ бахархдаг. А эндээ бас тийм их нэр төвтэй газар ажиллаж байгаадаа манай ажилтнууд их баяртай, багталтай, бүтээл арбин байхыг боддог. Энэ одоо энэ сууж байгаа ширээ маань Бямбин Эрэнчаагийн чинь 60-аад магадгүй 50-аад оны сүүлээр сууж ирсэн ширээ гэж. Бямбин Эрэнчин Академич маань энэ хүрээлэнд 27 оноос 77 он хүртэл хагас 100 жил үндсэндээ холбоотой ажиллаж амьдрал ах уу судалгааны бүх ажил нь энэ хүрээлэнд болж одоо байсан. Тэгэд Эрэнчин Академич маань бас тухайн үедээ хэрэгжилжсэн энэ Continental гэд Монгол бичгийн машин. Энэ бол одоо Монгол улсад гарын 5 хуруунд багт цөөх цах байгаа, маш цөөхөн байгаа. Яг энэ их сайхнараа ийм бүрэн бүтнээрээ байгаа. Манай эрдэмтэд бол энэ суусан ширээ, энэ идэж хэрэлсэн бичгийн машина ийм гамтай ижилж хойч үе үлдээсэн бид нар бас тэр түүхээрээ бахархах Ахмад эрдэмтдээрээ бахархахад их тийм бодит юм болж байдаг. Эднэрийг хараад бид нар бол тэр Ахмадынхаа Ахмадын сургаал алт гэж одоо ийм гамтай хэрэгэлдэг учраас бид нэр ч гэсэн ийм байх ёстой гэсэн утгаар бас залуучуудтай өнөөдөр хэлж ярьж зөвлөж байдаг. Энэ номонд Монголын энэ судалгааны шин цагийн ууган байгууллага судар бичгийн хүрээлэнгийн суурийг залгасан хэл зохиолын хүрээлэн гэдэг маань ингээд өнөөдөр 100 жилийн түүхтэй. Тэгэхээр энд одоо Дамжин сургаан зохиосон Үсгийн дөрвийн тол юм уу, Орос Монгол тол юм уу, Эрэнчин ухаан зохиосон Монгол бичгийн хэлний зөв ийм олон ажлыг бол энд оруулсан. Гэхдээ энд оруулахдаа жишээлбэл Дамжин сургаан 100 бэлгийг оруулахад одоо оруулсан. Тэгэд энэ дээр нэг тийм сони юм гэвэл тухайн үеийн баримтуудыг ингэж архивын материалаас орж тухайн үеийн 50-аад оны, 60-аад оны жишээлбэл Дамжин сургаан тэр сая хэлсэн 100 бэлэг хэлцэхэд 100 бэлгийг чай болсон гэж шагналж 60 хон дэвшүүлсэн баримтыг юм уу? А эсвэл одоо шинэ тухайн актийн байгуулагдсан ардын хурлын зарлиг юм уу? Эрэнчингийн Монгол хэлний бичгийн зүүн дөрвөн батийн батийг хэл зохиолын хүрээлэнгээр хэвлэхийг зөвшөөрсөн эрдмийн зөвлөлийн тогтоолын ихийн хуулбар юм уу? А мөн Лувсан Бандунгаан орчин цагийн Монгол хэлний бүтц номын 67 68 онд хэвлэлсэн номын бас манай хөрөлөнгөөр 66 онд хэлцэж хэвлэхийг зөвшөөрсөн одоо бичгийг энд оруулсан. Жишээлбэл Дамжин сургаан 90 нарын болон Лувсан Бандунгийн академийн гишүүн болсон анхны тэр үнэмлэхийн одоо яг бас архиваас гэрүүлээс нь одоо
авч энд оруулсан. Тэгэхээр энэ маань ийм баримтын эмгтгэл яг хүнд бас энэ түүхээ зөв сайхан үзүүлэхэд тийм нэгэн жигд ойлголцтой байхад энэ ном маань бас тодорхой хэмжээнд нэг тийм чиг барамжаа олно гэж хэлмээр байна. Энэний хамгийн ард 2 дугаар хэсэгт хэл зохиолын хүрээлэнгийн 100 эрдэмтэн гэж оруулсан. Энэ бол 1921 оноос 2020 он хүртэл 100 жилийн хугацаанд манай хүрээлэнд ажилласан энэ манай сүүлийн хамт олонны зураг нь 100 эрдэмтний зургийг оруулсан. Намтрыг, товч намтрыг. Тэгэхдээ энд бол манай эрдэмтдийн бичсэн 600-аад номын нэр бас онцлогтой тийм сайн эрдэмтгийн ачлагдалтай өгүүллүүдийн нэр оруулсан. Гэхдээ энд оруулсан 100 эрдэмтнийг оруулахдаа хилний хүрээлэнд ажиллаж эхэлсэн дарааллаар нь яг ажилд орсноор одоо Жаминго 1921 онд орсон бол тэр 21 онд 60 онд орсон хүний 60 он гэдэг яг тэр дарааллаар нь дараадуулсан. Бас нэг нь бол энэ эрдэмтэн манай хүрээлэнд ажил амьдралаа холбосон их тийм ахмад эрдэмтэн маш олон байдаг. Тэгээ 100 хүн дотор багтаана гэхэд бас тийм тэр болгон хүнийг багтааж энэ хэвлэлийн боломж бидний ажлын тийм боломж янз бүрийн өмнөөс хамаарат хэлний хүрээлэн 5-аас дээш жил ажилласан эрдэмтдийг энд оруулсан. Орчин цагийн шинжлэх ухааны ууган байгууллагын тулгын чулууг 1921 онд судар бичгийн хүрээлэн тавьсан нь түүхэн чухал үйл явдал юм аа. Хэл зохиолын хүрээлэн 100 жил, 100 үйл явдал, 100 зураг, 100 эрдэмтэн хэмээх судалгааны бүтээл нь 2021 онд 100 жилийн тэгш дүүрэн их хоогоо тэмдэглэж байна. Монгол улсын шинжлэх ухааны академи хэл зохиолын хүрээлэнгийн туусан нэгэн зууны арван баялаг агаад бахархалтай сайхан түүх билээ. Мөн хамгийн онцлогч 100 үйл явдлыг өргөн олонд хэлбэршүүлсэн байдлаар дөхөхөн танилцуулж 400 орчим гэрэл зургаар утга агуулгын нэмэн дэлгэрүүлж үзүүлсэн болно. Гэрэл зураг бол үнэн түүх өгүүлдэг гэдэг нь туйлын үнэн билээ. Тэгээ энийг оруулахтай гол нь тэр хүмүүсийн манай энэ Монгол судалт хэл бичгийн ухаанд Монгол уран зохиол судалт юу үлдээсэн, ямар бүтээл хийсэн, хэлний хүрээлэнгийн түүхэнд үлдэхүйц онцгой ямар үйл явдалд оролцсон гэдгийг хайл болох одоо түлхүү гаргахыг бодож энэ номоо бид нар бичсэн. Энийг бичгтээ бид нар олон жил ийм номыг хийхэд нэг асуудал бол энэ ном гарлаа гэхэд энийг бид нэг жил, хоёр жил хийдэггүй. Магадгүй 20 жил, 30 жил материал цуглуулад тэрийг нэгтгэж ийм нэг хэлбэрт оруулж хийдэг. Тэгэхээр эрдэмшлэгийн ажил бол хэдэн 10 жил үргэлжлээд магадгүй нэг ийм ном гардаг. Ер нь за энэ номд ч бичсэн байгаа. Тэр 1924 онд энэ судар бичгийн хүрээлэнгийн эрхлэг үйлдвэрийн товчоо буюу одоо энэ манай хүрээлэнгийн тийм мөрөн хөтөлбөр 24 онд гарсан. Одоогоос 97 жилийн өмнө гэж хэлж болно. Тэгвэл тэн дээр бичсэн байна. Энэ дуу ухааны таск юм уу? Тэр хэлний хүрээлэнгийн үүсэл болсон газрыг Монголын энэ тайлбар толиудыг хийнэ. Монгол хэлний өсгийн дүрм зөв бичих дүрмийг зохионо. Энэ уран зохиолын судалгаа, аман зохиолын судалгаа хийнэ гэд 24 онд хийцсэн энэ мөрийн хөтөлбөр байна. Өнөөдөр ч гэсэн бүрэн байгаа. Тэгэхээр манай энэ Ахмад Жаминго, Цэвэнго, энэ Шагжгоо эднэрийн тийм алсын хараатай эрдэмтэд өөрөөр 100 жилийн өмнө бидний хийх ажил ингээд мөрийн хөтөлбөр хийцсэн. Энэ маань 40-аад он, 50-аад он, 60-аад он, 80-аад онд нэр төртөө өргөжлөж Монгол хэлний энэ бодлого, Монгол өсөв бичгийн асуудал, зөв бичгийн асуудлыг бол манай хэлний хүрээлэн хариуцч хийд Монгол улсын төрийн өмнө нийт ард түмний хэлний боловсрол зөрүүлж олон сургууч, олон тол гаргасаар байгаа ирээдүйч манай хойч үе гаргана гэдэгт бүрэн итгэв. Судар бичгийн хүрээлэн дуу ухааны тасгаас эрдмийн хитээ цагсан хэл зохиолын хүрээлэнгийн 100 жил гэдэг туулж давсан бэрхшээл ялалт мөн билээ. Жишээлэн өгүүлбээс 1934-өөс 1940 онд хэлмэгдүүлэлтийн шуурган дүртэн тавхан ажилтнтай үлдэж, үзэл суртлын хатуу хавчлагад ном бүтээлгээ шатаалгаж, хураалгаж, 1990 оны үед ажилтнууд нь цалин хөлсгүй хэдэн сарч ажиллаж байсан үе хэл зохиолын хүрээлэнгийн хамтлалд бий. Ертөнцийн жамаар шижир атлмит гайхалтай эрдэмтдээ тэнгэрийн оронд үдсэн ч хэлээ. Ахмад үеийнхэн үүсгэн бадраасан үйл хэргийг өнөөдөр нэр төртөө залхан өргөжлүүлсээр байна.
Монгол улсын залгамж халаа, тулгын гурван чулууны нэг болох хил зохиолын хүрээлэнгийн үе үеийн гайхалтай судлаачид эрдэмтдэрээ залуус бид бахархахгүй байхын аргагүй лээ. Тэгвэл үнэт түүхийн түүчээ болж, их хилний авгаа их замналд үнтэй хувь нэмрээ оруулсан бас нэгэн эрхэм шүгөө овогт ойдвийн адиад зориулан хэвлүүлсэн гайхамшигт бүтээлээр шин ном нэвтрүүлгээ үргэлжлүүлж байна. Та бүхэн таалан болгоно уу? За энэ 2021 онд манай хил зохиолын хүрээлэнгийн 100 жилийн түүхэн ой тохиож байгаа юм сайхан жил болж байна. Тэгээд манай бас хүрээлэнд ажиллаж исэн Ахмад одоо алтартай эрдэмтдийн маань өндөр насны ой тэмдэглэлт өдрүүд бас энэ онд бас нилээд болж өнгөрлөө. За тэгээд эдгээрийн нэг бол манай хүрээлэн 1997 оноос хойш 2011 оны хооронд ажиллаж исэн манай шинжилгээний академи нийгмийн ухааны багц чуулганы эрдэмт нарийн бичгийн дарга манай хил зохиолын хүрээлэнгийн одоогор бол хэрэглээний хил шинжилгээний салбарын эрхлэгчээр ажиллаж байсан Ойдын Адиа гэдэг ийм Ахмад эрдэмтний маань 70 насны ойг тохиосон байгаа. Тэгэхэд энэ 70 насны ойг тохиолдуулад манай хүрээлэн болоод манай шинжилгээний академийн төрөвлөгчдийн газар хамтраад одоо эрдэмтэн Адиагийн нэр томьёо одоо Монгол нэр томьёоны талаар бичсэн амун толивчиг судлаар бичсэн ийм эрдэм шинжилгээний өгүүллүүдийг нь эмхтгээд Монгол нэр томьёо судлал уламжлалын шинжилгээ гэсэн нэртэй ийм номыг одоо гаргасан байгаа. За энэ ном маань бол эрдэмтний маань эрдэм шинжилгээний бүтээлийн 3 дахь одоо бот болж цувралаар бас гарсан. За энэ 2021 онд гарсан энэ ном бол ерөнхийдөө 5 үндсэн хэсгээс бүрдэж байгаа. Нэгдүгээрт бол одоо өөрийнх нь нэр томьёо судлалаар бичсэн өгүүллүүдийг нэгдүгээр бүлэгт авсан. Хоёрдугаар бүлэгт нь болохоор одоо төрөөс баримтлах хэлний бодлого болоод их хэлний боловсролын талаар бичсэн эрдэм шинжилгээний өгүүллүүдийг оруулсан байгаа. За 3-р бүлэгт бол тол бичиг орчуулах судлалаар бичсэн өгүүллүүдийнх нь одоо дэжээс оруулсан. За 4-р хэсэгт нь бол нэр томьёо судлаач энэ эрдэмтэн багшийнхаа тухай одоо шавнар нь тэгээ мөн хамтарч ажиллаж байсан эрдэмтэн нөхд нь мөн одоо хамт одоо мөр зэрэгцэж ажиллаж байсан эрдэмтэн судлаачдынх нь бичсэн одоо энэ Ойдын эрдэмтний бүтээлийн тухай одоо хувь хүнийхэн тухай бичсэн ийм одоо сайхан өгүүллүүдийг бас энэ 4-р бүлэгт нь оруулсан. За 5-р хэсэгт нь бол Ойдын эрдэмтний одоо өөрийнх нь өөрийнхөө бүтээлийн тухай хэлсэн одоо дурсамж тэгээд бас бага насныхаа тухай мөн одоо энэ эрдмийн одоо их замд одоо хэрхэн орж яаж одоо эрдэм бүтээлээ төөрөж байсан тухайгаа ярьсан ийм ярилцлага тэргүүтнийг багтаасан ийм ном болсон. За ер нь бол Адиага бол 1997 оноос хойш хил зохиолын хүрээлэнд ажилласан. За энэ хугацаанд бол давхар одоо шинжилгээний академийн нийгмийн ухааны багц чуулганы эрдэмтэн нарийн бичгийн дарааг одоо хавсран гүйцэтгэдэг байсан. Энэ хугацаанд Монгол төрөөс баримтлах одоо хэлний бодлого ямар байх юм? За тэр тусмаа их хэлний одоо боловсролыг одоо хэрхэн одоо манай төрөөс баримтлах одоо манай суур судалгаанд бас авч явах ёстой юм? За нэр томьёог одоо хэрхэн оноож, жигдэлж, тавилах, зүйлчилж, ангилах ёстой вэ? Гэх мэт энэ олон асуудлаар бол одоо өөрийн санал бодлыг төвшүүлж мөн одоо удирдах одоо төв байгуулалт одоо өөрсдийн санал хүсэлтийг илгээдэг. Энэ ажил дээр бол маш их хэцэл зүтгэл гаргаж ажиллаж байсан юм эрдэмтэн байгаа. Мөн түншлэн одоо өөрийнхөө одоо бүтээл төрвлөөрөө энэ одоо санаагаа маш одоо өнөвчтэй одоо төвшүүлдэг байсан. За өөрийнх нь одоо эрдмийн зэрэг хамгаалсан бүтээлэнч гэсэн Орос Монгол хэлний одоо нэр томьёоны харьцуулсан судалгаагаар бол эрдмийн зэрэгэ хамгаалсан одоо 1986 онд Москва хотод бол Москвагийн одоо хил шинжлэлийн хүрээлэнд дэд эрдэмтний зэрэг хамгаалсан 2000 онд бол Монгол улстай хил шинжлэлийн ухааны одоо бидний ярьдгаар шинжилгээний докторийн зэрэг хамгаалсан мөн одоо Орос Монгол хэдний нэр томьёоны харьцуулсан судалгаагаар бол одоо шинжилгээний докторийн зэрэг хамгаалсан одоо манай ийм зэрэгцүүлсэн хил шинжлэлээр бол ялангуяа энэ дундаа бол Орос Монгол хэлний нэр томьёо судлаар бол мэрэгсэн ийм одоо цөөхөн хідэн эрдэмтний нэг байгаа.
Монгол улсад зэрэгцүүлсэн хэл шинжилэл Орос хэл судлал орчуулгын онол Монгол нэр томьёо судлалыг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан цөөн хідэн эрдэмтдийн нэг бол хэл бичгийн шинжлэх ухааны доктор профессор Одвин Адиа юм а. Адиа багш ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллагад 40 жил багшилж ажиллахдаа Орос хэлийг Монгол хүнд заах арга зүй боловсруулж Монгол Орос хэлийг олон жил харьцуулан судалж олон хэлний онол соёл хэрэглээний тайлбардах бүтээвэр Уг өгүүлбэр нэр томьёо хэлц орчуулгын хэл найруулгыг шинжилж олон арван эрдэм шинжилгээ судалгааны бүтээл төрвсөн юм а. За энэ номондоо бол бид нар яг тэр толгичгийг судлалын тухай бичсэн өгүүлүүд энэ бас нэг хэсэг болгож авсан гэж би түрүүнд дурдсан. Тэгэхээр 1997 оноос хойш хүрээлэнд ажилласнаас хойш тол бичиг нэр томьёогоор одоо дагнаж судалгаа хийж агаад тэгээ 2009 оноос хойш энэ Оросын хэл шинжлэлийн хүрээлэнтэй хамтраад Орос Монгол хэлний дэлгэрэнгүй тайлбар талыг бодвол төсөл одоо хэрэгжүүлж тэгээ хоёр орны эрдэмтдийн одоо хамтарсан дөрвөн бат юм одоо том бүтээлэг бол эхлүүлж өөрө хамгийн ихний одоо 1 2 дугаар ботыг хариуцаж гаргасан. За тэгээд яг хүчний юмлмаас бол 3 4 дугаар ботт нь бол орч чадаагүй. За ийм том ажлыг эхлүүлж энэ ажил нь одоо сүүлдээ манай хүрээлэнгийн хамт олон нь одоо өөрийнх нь салбарын хариуцжсэн салбарын нь хамт олон одоо үргэлжлүүлээд 2016 онд бол одоо сүүлчийн 4 дугаар ботт нь хэвлэгдээд ингээд гарсан байгаа. Энэ бол одоо маш одоо хэл шинжлэлийн хоёр хэлний маш том одоо ийм том бүтээл болж гарсан. За эрдэмтэн одоо судлаачаас гадна Орос хэлний бол маш сайн багш байсан. За 97 он хүртэл бол ер нь 80-аад оны сүүлж 90-аад оны их хүртэл бол тухайн үеийн одоо тэргүүлэх ихтэй сургуулиудад Орос хэлний багшаар ажиллаж байсан. Тухайлх юм бол Хөдөө аж ахуйн их сургууль, намын дээд сургууль, за тэгээд Монгол улсын их сургуулийн Орос хэлний тэнхмийн эрхлэгч зэрэг одоо дандаа юм хариуцлагатай албан тушаалыг одоо эрхлэгийн хажуугаар Орос хэлийг бол Монгол хүнд хэрхэн заах вэ? Одоо Монгол хүнийг яаж одоо унган Орос хэлтэй болгох вэ гэдэг дээр бас энэ Орос хэлний заах арга дээр дидактикийн одоо тал дээр бол маш олон одоо сурвалж өгүүлбэрүүдийг бичсэн бас юм одоо гавьяатай эрдэмтэн байгаа. Тэрбээр Монгол хэл шинжилэл Орос хэл орчуулга судлаар бичиж тэрлсэн эрдэм шинжилгээний өгүүлэл судалгааны ихтгэл дурсамж ярилцлага эмхтгэж 2005 онд хэл шинжилэл орчуулга сурахгүй судлахгүй хэмээх бүтээлийн чуулганы тэргүүн дэвтрээ гаргасан байна. Түүний судалгааны давуу талыг үнэлж академич чулуунд орж профессор Адиан Монголд зэрэгцүүлсэн хэл шинжилэл орчуулга судлалыг хөгжүүлэхэд жинтэй хувь нэмэр оруулж байгаа судлаачдын нэг үлээ. Ялангуяа нэр томьёо судлалын чиглэлээр түүний дэвшүүлсэн шинэлэг санаа нь манай орны нэр томьёо судлалын шинжлэх ухаануудын салбарцлын зааг дээр судлахад нэн үр нөлөөтэй шин хандлагыг тодорхойлоход чухал зүйл болж байна хэмээн хэлсэн байдаг. Бидний танилцуулж байгаа энэ өнөөдрийн танилцуулж байгаа 3 дугаар бот дээр бол түүний нэр томьёо судлал, тэгээ хэлний бодлого, толгичг судлалтай юм бүтээлүүд нь орсон. Жишээлх юм бол одоо нэр томьёог оноогч тогтоох үндсэн зарчим юу байдаг юм бэ? Монгол хэлэнд одоо ямар үндсэн зарчмаар одоо нэр томьёог оноож тогтоод, нэр томьёо одоо бусад одоо энгийн үг хэллэгээс ямар ялгаатай юм? Нэр томьёо гэж одоо чухам юу байдаг вэ гэдгийг судалгааны одоо талаас нь эрдэмтжилгээний талаас нь одоо маш одоо оновчтой тодорхой өгүүлснээс гадна бас энгийн одоо зүгээр ард иргэдэд зориулсан юм эрдэм шинжилгээний хэлбэршүүлсэн өгүүлэлүүдийг бас маш олон таатаг бол бичиж ингэж хэвлүүлж өдөр тутмын сонин сэтгүүл олон нийтэд одоо хүргэжээсэн. За тэрний тийм өгүүлүүдээс нь бас энэ номд нь бас нэг хоёрыг оруулсан байгаа. Жишээлх юм бол одоо аж ахуйн нэгж албан газар байгуулгын нэр хаягийг цэгцлэх гэсэн нэртэй өгүүлэл байна. За эндээ бол одоо өнөөдөр одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын одоо байгууллагуудын хаягийг зүгээр нэг бодлого үүсгэнтүүдийн газрын хаяг одоо ямар
гадаад үг олон болчихсон. Монгол хэлээ яаж одоо хэрэглэж хэвшэхгүй байна вэ? Энэ тал дээр одоо сэтгэл зовсон. Энэ үднээсээ бол одоо олон нийтэд анхааруулсан. Мөн төр засгийн хэмжээнд бас хүрээсэ гэсэн үднээс одоо өөрийнхөө санаа бодлыг төвшүүлсэн. Ийм үйлэл байна. За тэгээд эхлэлний боловсрол тал бичгийн үүрэг хэрэглээ гэсэн бас нэг ийм үйл байдаг. За энд нь бол одоо хамгийн одоо өөрийнхөө унших туртай, миний одоо унших туртай ном бол толивч байдаг. Тэгэхээр эрдэмтэн хүмүүдийг энгийн иргэд хүртэл толивчтай хэрхэн харьцаж одоо өдөр тутамдаа өөрсдийнхөө их хэлний болоод одоо гадаад хэлнийхээ мэдлэгийг яаж дэвшлүүлж явах ёстой вэ гэдэг талаас нь өгүүлсэн ийм өгүүлэл орсон байна. За өөрийнх нь бичсэн энэ орчуулах судлын өгүүллүүдийг бас орс хэлээр бичсэн, монгол хэлээр бичсэн ийм өгүүллүүдийг бас энэ номд нь бас оруулсан байна. Жишээлх юм бол одоо их тун хөрүүлэгч орчуулгын уналч Бямба Ерэнчин гэсэн маш том хэмжээний өгүүлэл энэ одоо номын 3 дугаар бүлэгт орсон байгаа. Тэгэхээр өөрөө Оди Одиогоо бол Бямба Ерэнчиний нэрэмж чагналыг авсан цөөхөн гэдэг эрдэмтний нэг байдаг. Энэ Бямба Ерэнчин хөтэмжийн нэрэмж чагналыг бол 5 жилд нэг удаа Бямба Ерэнчин гоон одоо зохиол бүтээлээр дагнаж судалгаа хийсэн ийм одоо алдартай эрдэмтдээ тоологддаг шагнал байдаг. Энэ шагналыг бол Оди Одиогоо бол 2001 онд одоо хүртэжсэн. Ийм бас төвхтэй. Тэгээд ерөнхийн судлаар түүний одоо нэг алдартай орчуулгын бүтээлүүдийг бол бүр одоо үг хэсэгчлэн одоо судалж харьцуулсан судалгаа хийсэн бас ийм эрдэмтэн. Тэгээд энэ талаар бичсэн өгүүлэл нь бас энэ номонд нь орсон байгаа. Оноос Монгол улсад олон улсын хэлний өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх болсон бөгөөд дөрөс баримтлах хэлний бодлого, бүх нийтийн хэлийн боловсролыг сайжруулахад чиглэсэн эрдэм шинжилгээний хурал зөвлөгөө, мэрэгжлийн эрдэмтэн судлаачдын уулзалт, ярилцлага зэрэг үйл ажиллагааг зохион байгуулжээ. Мөн олон нийтэд зориулсан зөвлөмж, ном тогтмол хэвлэх уламжлал тогтсон нь профессор Адиагийн санал санаачлал, олон талт ажил хөдөлмөрийн нүдэн байсныг дурдварчтай. Монгол хүний оюун ухаан гэдэг хизээч үл унтрахгүй дүрлцэх гал шиг билээ. Шинэ ном нэвтрүүлэг үргэлжилж байна үзэгчдээ. Дараагийн хэсэгтээ бид та бүхэнд саны спортын үүсэл хөгжил, тулгарсан саад бэрхшээл, олсон ололт амжилтын талаарх өвгөн жалгын түүх, Монголд саны спорт хөгжсөн түүх хэмээх уран бүтээлүүдийн шигтгэс сурчлагыг хүргэж байна. Та бүхэн хүлээ авч үзнэ үү? Цааны спорт эрчимтэй хөгжиж буй энэ цагдоор цааны спортын хөгжлийн түүхэн замнал ахмад тамирчдын хуримтлуулсан туршлага зэргийг нэгтгэн ирээдүйн багш, дасгалжуулагчид, тамирчид цааны спортыг сонирхогч нарт цэгцтэй мэдлэг олгох зорилгоор энэхүү түүхийн сэдвт номыг бүтээжээ. Эндээс төрөнд нь бол би бас нэг хоёр ном хийсэн. Дэлхийд тойрсон хосмөр биеийн тэмэр цааны спортын төв бэлтгэл сургалт гэсэн юм ном хийсэн. Энэ бол одоо 3 дахь ном нь болж байгаа юм аа. Тэгээ энэ номыг бол одоо манай энэ шав очил сүрэн байна. Одоо та нэг юм хийгээч ингээ одоо хамтарч ажиллая гэдэг гэсэн юм сэтгэл санаа өгсөн. Тэгээ тэрнийхээ дагуу тэр өөрийнхөө одоо намтар түүх янз бүрийн юмнаас эхлээд одоо уралдаан тэмцээнд орж байсан энэ бүх юмнуудаас эхлээд одоо ингээд энэ номыг одоо бичсэн юм аа. Тэгээд энэ номыг бол би бол ерөөсөө шигшээгийн тамирчин 13 жил шигшээгийн тамирчин байсан. 24 жил шигшээгийн дасгалжуулагч ажлыг хийсэн. Тэгээд энэ шигшээгийн тамирчин байхаас эхлээл ерөөсөө өдрийн тэмдэглэлийг ерөөсөө алгасэлгүй одоо бүгдийн тэр үед одоо бүр шалхтай байсан уу, улаахан байсан уу, пүүлс одоо зүрхний сохилт хийд байсан, тэгээд нойр ямар байсан тэр бүхнийг бүгдийг одоо бичиж ингээд тэмдэглэдэг байсан. Тэгээд сүүлд эргэж харж байгаа ингээд нөгөө тийг одоо харж исэн чинь ер нь нэг юм ном болчмоор юм шиг
Тэгээд хүнд үзүүлсэнтэй одоо энэ мөнхтөр гэдэг төмөр зүйн энэ хүнд үзүүлсэн чинь үеч ерөөсө төр чигээр нэг ном болчих юм байна. Энийг өөр чин одоо ном болхон дээр гээд. Тэгээд энэ номыг одоо бишигэлсэн дээ. Тэгээд тэтгэврийн хүн чинь бол ерөөсө бас нэг хийх юм олдохгүй болчих юм байна шүү дээ. Тэгээд зүгээр сууж ухаар гээд одоо тэгээд ямар ч хэлсэн ном бичих хэлсэн. Тэгээд энийг нэг жин суугаад бэлэн болгосон да энэ номыг бол одоо. Таны үүсэл гарлыг судалсан эрдэмтдийн судалгаа баримтаас үзэхэд цана нь манай эртний өмнөх 6000 орчим жилийн өмнөөс өсжээ. Монголын Алтай нуруунаас баруун тийш Европ руу хойд зүгт хойд мөсөн далайгаар дамжин хойд Америкт төхөрсөн тухай олон жишээнээс ажиглагдж байдаг. Харин манай улсын хувьд бол цантай танилцаад 800 жил, орчин үеийн цаныг мэддэг болоод 100 жил, цаныг спорт гэж ойлгоод 80 жил, экспортын төрөл болоод 60 гаруй жил болжээ. Энэ ном маань бол одоо багш маань бол одоо Монголд цаны спортыг хөгжүүлэхэд их спортод одоо зориулсан 50 гаруй жилийнхаа амьдралыг одоо зориулсан тухай өөрийнхөө түүхийг өгүүлсэн ном байгаа. За энэ номыг анх бичихдээ бол багшийнхаа өдрийн тэмдэглэлээс сэтгэвлэн бүтээсэн. Багш маань тамирчин байхаас ахуулаад өдөр болгон тэмдэглэл хөтэлдэг байсан. Түүнээс нь сэтгэвлэн одоо 50 гаруй жилийн түүхийг одоо багтаасан ийм өвгөн жалгын түүх гэдэг номыг бүтээсэн байгаа. Энэ бол одоо Монгол улсын Гавьяд Тамирчин, Монгол улсын 22 зайн уралдааны аварга 1980-1984 оны өвлийн олимпийн наадамд тамирчнаар оролцож 1998, 2002, 2006, 2010 оны олимпийн наадмуудад дасгалжуулагчаар оролцсон одоо олон улсын хэмжээний мастер дөржийн тухай ном байгаа. За миний бүтээсэн ном бол одоо Монголд цаны спорт хэрхэн хөгжсөн түүх буюу одоо нэг сэдвт бүтээл судалгааны ажиллаар хийсэн ном байгаа. За манай дэлхийг одоо 4.5 сая жилийн настай гэж үзвэл манай дэлхий дээрх хүмүүс бол цаныг 6000 жилийн өмнөөс одоо хэрэгжилж эхэлсэн түүх олдоорууд бол түүхийн археологийн судалгаагаар нотлогдсон, батлагдсан одоо баримтууд их олон байдаг. За тэгвэл манай монголчууд бол одоо Алтай нуруунаас эхлээд цаныг бол Алтай нуруун оршин суугчид буюу Пин Уйгур үндэстэнгүүд бол одоо цаныг хэрэгжилж ирсэн байгаа. За тэгээд би номоо бол одоо 5 хэсэгт хувааж авч үзэж байгаа. Энэ маань бол 1921 оноос өмнөх буюу Монголд цан үүссэн тухай, мөн Хувлаа хаан цанаар гулгах тогтоо байсан тухай, 1921-ээс 50 он буюу монголчууд одоо цаны спорттой танилцсан тухай, 51-ээс 1990 он буюу Монголд одоо цан маань их спорт болон хөгжсөн тухай, за мөн 91-ээс 2008 он буюу цаны спорт уналтанд орсон буюу одоо нийгмийн өөрчлөлт зохион байгуулалтанд одоо спортууд маань бас бүгд одоо ундгийн адилаар цаны спорт бас унсан байгаа. За 1951-ээс 1990 он буюу одоо монголчууд цаны спортоор их спорт болгоод бүр олимпийн наадамд ороод тийм ээ ингээд бүр Азийн наадмаас медаль аваад ингээд цаны спорт бол Монголд өндөр хэмжээнд хөгжижсэн үе. А тэгвэл 91-ээс хойш 2008 он хүртэл спортууд одоо нийгмийн өөрчлөлт байгууллалтанд уналтанд орсны адил мөн цаны спорт бол яг мөн адил уналтанд орсон байгаа. За 2008 оноос хойш одоо Монголд эргээд өвлийн спорт одоо эргээд сэргээд хөгжих шатандаа орсон ингэж хувааж авч үзсэн байгаа. За мөн монголчууд одоо төдийгөөс өдий хүртэл ямар цан хэрглэж ийсин тэгээ хүн амынхан тоонд нь харьцуулсан цан хэрэглэл материалынхаа тоон судалгааг оруулсан байгаа. За мөн хүний нөөц болон боловсон хүчнийхээ судалгааг бас оруулж гисэн байгаа. Өвгөн жалгын түүх, Монголд цаны спорт хөгжсөн түүх. Тус хоёр номонд цан нь хизээ хаана үүсч, түүний хэн бүтээж, өнөө үе хүртэл хүн төрлөختөн хэрхэн ашиглаж ирсэн тухай, түүний түүхэн үе шатыг илтгэсэн олдуруудыг олон эрдэмтэн судлаачдын бүтээлүүд үзэл баримтлалд тулгуурлан сонирхон судалж, шин соргаг мэдээлэл гаргаж ирэхийг зорьсон байна. Гэвтээ цаны спортоор хоёр олимпийн цэгийг сургалт хийж явах үед бас хөгжөлтэй фани тэрго үйл явдлууд өндөл болж байлаа та. Нэг удаа Европын нэг айлч хилээд нэг Австрид халболоо та
Тэнтэйг баахан усууд шөнө орой гэрэл тусгаад яваад ахаар өртөөч бас юу юм бол гэдээ гайхаад нэг сүмрүү яваад очихаар нь яваад орсон. Маршрутга руу юм сонирхож явж байгаа нэг маршрутга руу яваад орчихсан бас тохиолдол байдгийг бас. Амьдрынхаа хугацаанд 3 том буян байдсан байна. Энэ маань мод тарих, ном бичих, хүүхэд өсгөх хүмүүжүүлэх. Энэ гурыг маань одоо өчир сар маань одоо гурлангийн биелүүлсэн байна. Үнэндээ бас үнэхээр бас ингээд атарах марч юм шиг. Тэгээд хурдхан шиг нам нь гараасаа хурдхан шиг одоо уншихыг хүсэж байна. Бүрэн гүйцэтгэл одоо бусад хөөгтүүдэд тамирчдаа бас энэ намыг бас аваараа үзээрэй, уншаасаа илээ сурах юм бас их байгаа шүү. Харах юм их байгаа шүү гэж бас зөвлөмөрөн. За ятсан багштай очроо одоо хоёуланд нь бас дахин баяр хүргье. Жар гаруй жилийн хугацаанд монголчууд цаныг ахуй амьдралынхаа хэрэгцээ шаардлагад ашиглаж, ард түмнийг соён гэгэрүүлэх, дэлхийн их таймны бэлэгдэл, олимпийн наадамд эх орныхоо нэрийг дуурсах хүртэл хэрэглэж ашигласаар ирсэн түүхтэй лээ. Өвгөн жалгын түүх Монголд цаны спорт хөгжсөн түүх хэмээх тус номонд төдийгөөс үдийн хүртэл хүч хөдөлмөр, авьяас бэлэг, эрдэм мэдлэгээ шингээсэн үе үеийн гайхамшиг тамирчид ч мөн багтсан юм а. Манай хоёр цааны спортын Ахмад нэртэй тамирчид дорж очирсруу хоёр өөрийнхөө одоо энэ цааны спортод зориулсан амьдралынхаа баялаг түүхийг туршилтыг одоо ярилцсан бичсэн сайхан одоо номыг үтэйч тэгэд спортын мэрэгжилд нэгт нөхөд хамт олонтойгоо энэ одоо номынхаа баярыг хуваацж байна. Энэ бол одоо тухайн үедээ би бас цааны спорттой 19 жил хувь заяагаан холбож байсан жирийн нэгэн иргэн хүний хувьд бол сайхан сэтгэл одоо ингэж төрж байна. Тэгээ үүгээрээ болоод ер нь цааны спортыг цаашид улс орнодоо хөгжүүлэх улмаар төв дэлхийд амжилттай оролцоход одоо том түлхэц болох ёстой гэж одоо би ингэж ойлгож одоо байна. Ер нь манай цааны спорт бол би зүгээр сандгийн төр эхлээд эрхүүгээс Улаанбаатарт одоо дөрвөн цанчин ч гэдэг үлдээ цанаар явж ирсэн байгаа шүү дээ. Тэгээд тэр бол зөвхөн цааны спорт гэдэг юу юм бэ гэдгийг Монгол залуучуудад, Монголын залуучуудад таниулж ухуулга сурчилгаа урайлан дуудах одоо юм болсын сацуугаар бусад спортын хөгжилд хувь нэмэр их оруулсан юм билээ. Тэрний дараахнаар нь гэдэг баха дугуйн спорт гэж чинь доронт руу ухаан одоо бас хэдэн тамирчин явж одоо ингэж байсан гэж байна. Гэх одоо мэтлэнгээр бусад спортыг хөтлөх одоо залуучуудыг энэ спорт биеийн тамирт уриалдан дуудахад бол одоо том ийм үүрэг оролж одоо гүйцэтгсэн байгаа юм л да. Тэгээд өнөөдрийн энэ номын баярт ер нь манай дорж чинь ерөөсөө тэгэл ер нь цаныхан болоод одоо аргагүй алган дээрээ твэрч явахаас өөр аргагүй юм хүнтэй. Очисрын болоод одоо ерөөсөн ажилдаа их мэримтгий ер нь тэгэл их золбоолог, хиймэрлэг одоо юм эмхтэй юм шүү дээ. Би юуны Торинагийн олимпиад одоо Италид бид нар хамт орж ирсэн. Тэгээд орж одоо дасгалжуулагч энэ хоёр одоо тамирчин гээд цаадах нь ерөөсөн үгүй бидэн наад хоёр ч одоо өгүнд нь орно гэдэг бол зүгээр ерөөс хихэн холмайгаал явахаас өөр арга байгаагүй. Тэгээд явах бай зүгээр ер нь бол амжилт байндны бишгэд банзанд одоо ингэж орж байсан юм аа. Энэ сайхан номын нээлтэнд өргөдөн гэрсэндээ маш их баярлж байна. Яагадгүй энэ хоёр хоёлаа миний шавнар юм байна. Тэгээ одоо шавнар маань ингээд ийм сайхан ном бүтээгээд улс их хурмдоо Монголын биеийн тэмдэг спортын түүх тэр дундаа түүх судлалыг маш их өндөр хэмжээнд өргөж нэг одоо өгч байгаад маш их баяртай байна.
ном бүтээн, ном бичин, ном гаргана гэдэг бол зүгээр нэг хүмүүс хийдэг ажил бас бишээ. Яагаад гэвэл тэр номыг бүтээхэд тул тэр үйл хэрэг явдалд өөрөө оролцож явсан, биеэрээ мэддэг, түүнээс гадна өөрөөсөө гадна өрөөл устыг сайн таньдаг засгалжуулагчтай тэр ахмадаа тэр тоор шинээр өсч байгаа сүр залуу тамирчтай тэр таньдаг байж ээж тэгжээж энэ цан Монголд яаж хөгжөө, цаны спортын түүхэнд яасан хэдүүс эхэлсэн юм гэдэг энэ бүгдийг бичиж байгаа нь энэ нь бол маш их үнэтэй ховор нандин бүтээл гэж би боддог л доо. За тэгээд энэ хоёр номыг бүтээж байгаа хоёр хүний хувьд бас над хэлхүүг байна л да. За Монгол улсын гавья төгсд орж өгш. Намайг 1999 онд би эрдмийн зэрэг хамгаалчаад ирээ байж исэн чинь орж өгш надаар хатаг болж ирд юм бэ. За багш нь би одоо эрдмийн ажил хийе. Надад маш их юм байна. Та нэг үзэж харж өгөөч гэв. Тэгээд дуудлаа. Тэгээ хойлоо үсэн чинь үнэхээр их юм байлаа. Би тэгтээ энд олон жил спортын төлөө зүтгэж яваа, маш олон хүнтэй уулзаж учирч ингэж явсан хүн, дорж өгсөж тэг тэмдэглэл хөтлсөн хүний зүгээр ховор харсан таарлааг байх л да. Манай зөндөө олон тийм мундаг дасгал зоологч нар тийм. За багш минь энэ чи ёстой бүхэл бүтэн ном байна. Бүхэл бүтэн одоо дасгал зоологчдын ийм одоо гар явуулга. За хоёулаа энийг ингэж хийн шүүгээ. Тэгээд нэг хэсэг жаал нухсан. Тэгээ яг нөгөө манай Монголд чинь энэ цан альж спортыг хичээлдэг болсод тэр нөгөө спорт руугаа айгүй их чиглээд зав их багтай тэмцээн уралдаа их болдог байлаа шүү дээ. Одоо тэр 2000 тэр оноо чинь үед тэрлүүгээ анхаарлаа тавьчаад нөгөө ном бичих суух юмдаа жаахан тийм сул байсан. Тэгээ тэр үед дорж ус их зориг гаргаж ирсэн сайшаалтай ирээд жаахан ажиллаж байгаа. Тэгээд нэг үтсэн чинь манай сургуулаас гараад тэр замчин спорт нэгвлэгт ор. Тэгээл энэ хүний ажил байхгүй. Тэгээ хойноос нь жаахан хөөцөлдөөр багш мэн та ингээд бүтээл заа багшаал гэдээсэн. Тэгээ одоо тэгээд тэр их сайхан үнд мат. Ном гэдэг оюуны их хүрхрээг зутгаж уншигч авах та бүхэнд гайхалтай сайхан ухаарлыг бэлгэлдэг үзээ. Шинэ ном нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.